эцэсдэг яг цагаар нь тэрхийг сахарын одоо орцтой бүтээгдэхүүнүүдийг болон хүүхдэд эсэргээр нөлөөлж болох контентийг бол одоо хааж эхэлж байна те. А тэгэхээр манад бол ер нь хамаагүй бүх хүүхдийн баярыг одоо жишээлбэл чихрийн кампань ивэнтдэгдэг, ундааны кампань одоо спорт лигүүдийн ивэнтдэгдэг ч гэдэг юм уу те. Хүүхдүүдийн яг хилээ нөгөө хилээд байгаа даалт ухамсарт нь дандаа хүүхдэд хэрэггүй хортой юмнуудыг ингээд сурчлаа суулгаад байна шүү дээ. Тэгэхээр хүүхэд бол тэдний зах зээл гэдгийг ойлгож байна. Гэхдээ эргээд бид хүүхдүүдэд хамгаалах хэрэгтэй. Тэгэхээр хүүхэд хамгаалалт дээр яг иймэрхүү заалтууд ер нь хэр уйлдаж орж өгч байгаа бол эсвэл бусад хуулийн зөвлөлдөд орулж байгаа юм. Би хэлээ тэгээ баагууд би ажлын сэргээх хүмүүс нээлттэй асууж байгаа шүү дээ. Энэ маш чухал асуудал хөндлөл дээ. Би тэр сэтгэл судлаач дээр хэлээ. Сая манайх эрүүл мэндийн даатгалын тухай хууль хэлцэгдэж батлагдахад бол маш олон иргэдээс тийм санал ирж ирсэн. Ерөөсөө өнөөдөр Монголд бол маш олон эмчнэр байна, эмнэлэг байна, сэтгэл судлаачд хамгийн хэрэгтэй байна гэж. Тэгэд энэ сэтгэл судлаачдыг бол энэ даатгалаас санхүүжүүлдэг тийм ээ. Одоо яг л нэг эмчийн үйлчилгээ гэж үзээд даатгалаас санхүүжүүлдэг энэ тогтолцоороо бас оруулж өгөөч гэх юм бол эмнэлгүүд бүгдээрээ өөрсдөө одоо сэтгэл судлалын юм кабинетуудтай болно. Манай сэтгэл судлаачид бас одоо ажиллаж хүмүүст энэ мэдлэг боловсруулалт хүргэж иргэдийг тэр далд тухамсраас хамгаалах тийм ээ. Амьдралдаа утга учиртай байх энэ зүйлд нөлөөлнө гэж энэ их чухал асуудал хүндсэн. Тэгээд эхний шатанд бол бид бол энийг оруулж үнэхээр чадаагүй. Яа тийм учраас би бол ер нь дараагийн нэмэлт өрчлөлтөөр бас энэ зүйл рүү бид үнэхээр онцгой анхаарах шаардлагатай байгаа. А хэвэл мэдээллийн асуудлыг бол бас сая улсын хурал дээр их хурлын гишүүд хэлцэх явцад маш их санал гаргасан. Өнөөдөр хүүхэд бол энэ орчин тойрон хөгжиж байгаатай холбогдуулж энэ хэвэл мэдээллийн хэрэгслээс одоо хүүхдийг хэрхэн зөв хамгаалах вэ гэдгийг маш одоо сайн тусгаж өгөөрэй, энэ заалт орсон уу гэдэг дээр бол гишүүд үнэхээр их санал хэлсэн. За нөгөө төгөр хүүхдүүд бол бас хүүхдийн дунд байгаа амин хорлолтыг судлаад үзэхээр дандаа энэ хэвэл мэдээллийн одоо нөлөөнд бол орсон байдаг. Хүүхдийн нууц задардаг, хүүхдийн одоо зураг хөрөг интернет тавигддаг, тэрнээсээ бол шоолдог тийм ээ янз бүрийн тийм хүний одоо хувийн мэдээллүүд тархснаас болоод хүүхдүүдийн одоо энэ хүүхд хамгааллын асуудлыг бол энэнтэй холбож бол заавал үзэрэй гэсэн. Энд бол бүр маш тодорхой бол заалт орсон байгаа. Энэ дэр Бага дараа сэлчрэг сайн асуултыг тодруулъя. Тийм. Ер нь энэ хуулийг хийж яхад бол иргэдээс ирсэн нэг том сандын асуудал бол цахим ертөнцөөс нэг сөрөг нөлөөллөөс хүүхдийг хамгаалах тухай асуудал. Энэ нилээд их олон хөвд ирсэн байсан. А энэ хуулинд бол бид нар ямар ч байсан ерөнхийн энэ утгаар нь бол суулгаж өгсөн. А мөн тэр хүүхдийн хувийн нууцын асуудал хүүхэд хамгааллын хуулийн хэсэгт байгаа. А хувийн нууцлалтай холбоотой. Энэ дээр бол бас сайн одон туяагийнхны хэлж байгаа энэ асуудлуудыг бас хуульчж өгсөн байгаа. Өмнөх хууль дээр бол энэ бол байгаагүй юм. Тийм учраас сүүлийн үед энэ хэвлэл мэдээлэлээр ингэж гардаг асуудлыг хязгаарлах үүднээс энэ орж ирсэн байгаа. Харин зүгээр энд өшөө бид нар сая энэ нэгэнтээ энэ хууль маань бас хилцэгдээд явж байгаа учраас олон нийтийн санал авж байгаа учраас зарим нэг зүйлсийг бас нэлээд нарийн шин тодруулж өгөх бас зүйтэй юм байна л гэж бодож байна л да. Жишээлбэл сая тэрийг хүнсний тухай асуудал сая хэлээ шүү дээ. Чихэрлэг зүйлсийг дэндүү сурчлаад тэгээ тэр нь эргээд хүүхдэд л одоо бие махбодны өсөлт хөгжилт юм уу, оюун санааны өсөлт хөгжилт юм уу, аль нэгэн байдлаар сөрөглөө үзүүлэх цааштай ийм одоо байдал үүсдэг. Тэгэхээр зэг энийг бол бас тэр хүнсний тухай, хүнсний аюулгүй байдлын тухай хуульч юм уу, эднэрийг бас бид нэр хэрэгцээч нэг харъя л гэж бодож байна л да. Яг энэ хуулинд бол хүнсний тийм зүйл сурчлах гэсэн зүйлс бид нар яг суулгааг бол байгаа юм да. Жишээ. Ингээ иргэдээс ирж байгаа санал бол энэ саналуд бол энд бас өндөө байгаа. Нөгөө талаар олон туяа гишүүн дээр бас санал хэлмээр их сайхан байна. Ямар ч байсан ингээд 20 одоо даатгалд ороод ингээд явах яг уу анханасаа харж ирсэн мөрөөж ирсэн тэр зүйл нэг анхаарах ёстой тэр зүйл юу байдаг вэ гэхээр одоо өнөөдөр манай үйлчлэгчийн дийлэнх хүн одоо оюутлого байна. За тэгээд төрийн байгууллагын ажилтнууд байна. Эднэр юу гэх юм бол оюутлогууд дээр сэтгэл зүйч байгаа юу? Бага. Төрийн байгууллага дээр зарим байгууллага дээр байдаг. Яагаад тийм ч хандахгүй байна вэ гэхээр байгууллага дээр сэтгэл зүйн өрөө ажилуулад эсвэл дундын танилттай болчих юм бол тэнд сэтгэл зүйч байгаад тийч хинч очихгүй. Тийм учраас энэ бол тусдаа одоо тэр төрийн бус байгууллагуудыг энд одоо ирэхийн нөгөө тийч ажиллах. За баяр. Энэ хуулийн хамгийн ноцтой зүйл нь юу гэх юм бол манайхны би бас нэг шүмжлэх таа. Тэр нөгөө нас хүүхэд насан туршигийн хүүхэдтэй бэлгийн харилцаанд орох гэсэн. За одоо хамгаалал энд ерөөсө тутмаг байгаа байхгүй. Зөрчлийн хуулийн дээр ч байхгүй, эргүү хуулийн дээр ч харин зөрчлийн хуулийн дээр бүр юу гэвэл хэрвээ юу яах юм бол гэж байгаа шүү дээ. Нөгөө бэлгийн харилцаанд орсон хүн мэдээлэл өгөх юм бол мэдээлэл өгөхгүй л тэр гимний зөрчил биш.
Эргүү үйлэн дээр байхгүй юм тийм. Эргүү үйлэн дээр насан туршгүй хүүхдээ ийм байхгүй хүчнэх болгоор нөгөө өөрөө зөвшөөрч бэлгийн хайцаанд орох гэдэг чинь бас өөр ахгүй зөвшөөрч бэлгийн хайцаанд орох асуудлыг бол эргүү үйлэн дээр зохицуулаг байхгүй. Зөрчлийн үйлэн дээр бас зохицуулаг. Энэ үйлэн дээр бас зохицуулаг байна л да. Тэгэхээр энэ үгүүд 18-аас доош насны за альва хүнтэй ихэнх орны хуулийн дээр тийм тохиолдолд бэлгийн хайцаанд орох юм бол шууд гэмт хэрэг гэж явдаг. Манай одоо хуулиуд дээр нөгөө ээжүүд маань дахиад хэлэхэд тийм юм ерөөсөө хэлэхгүй юм, ярихгүй юм. Би одоо бүр хийх хурал дээр ганц одоо бухимддаг зүйл чинь шүү дээ. Яг л би бас намайг хэлэхэд дэмжихгүй юм. Одоо би юун дээр ганц зүйл дээр хэлсэн байхгүй. Би одоо гишүүн дараа би зөндөөгүй юм. Юу гэвэл ганцхан эмгтэй гишүүд яаж биш. Садар одоо жишээлбэл ингэж завхаарл гэдэг заалтыг оруулъя гэхэд манай гишүүдээс нэгэн ч дэмжихгүй байгаа байхгүй. Би үгүй л ерөөсөө энэ хүүхдэд хайж байгаа. Бүр ерөөсөө энэ хүүхдэд хайж байгаа. Хүүхдээ одоо одоо гуйлч болж байгаа гэд ингээд дандаа нэг юм ээжүүдийг л дандаа загнаад идэг. А гэтэл яг боддоор аваад үзэхээр аавд буруутай байхгүй. Хүүхдээ хаяхаар нөгөө хаяхаас өөр аргагүй өлтгөн оруулж байгаа. Нөгөө аавл тэр хүүхдээ харахгүй болохоор тийм ш. Тэгээд тэрийг ерөөсөө зөрчлийн хөлд оруулж ихгүй. Би нөгөө завхаарлын гэж завхаарл гэдэг бол тустай ойлголт. Завхаарх гэдэг ойлголт. Гэтэл тэр маань ерөөсөө зөрчлийн хөлд ч байхгүй, эрүүгийн хөлд ч байхгүй, хүүхд хамгааллын хөлд ч байхгүй байгаа байхгүй. Тэгээд өнөөдөр юу гэдэг нэг хүн 2 3 одоо тийм ээ одоо юу байж чана л да. Би нөгөө нийгмийн бодлогын банк орны гишүүн биш учраас би тэрийг мэдээлэл жаахан зөрүүтэй юм шиг яриад байж магадгүй. А би бол өөрийнхөө банкны хороонууд дээр бол хангалттай хэлээд байгаа. Хувьцан банк орон дээр би ажлын хэсэгт ороод зөрчлийн үлийн ажлын хэсэг, гимтэргийн ажлын хэсэгт ороод санал хэлгээ. Одоо манай арчис намын дараа зандаг үгийн хөлд юу гэж хэлж байгаа гэвэл гимтэргийн үл заавал батал, зөрчлийн үлийн заавал батал, тэгвэл өршөөлийн үлийг гэдэг хуулийг хуультай барьцаад байгаа хөөхгүй. Тэндээс гэтэл нөгөө өршөөлийн хуулийг 8000 хүн хараад хүлээлт үүсгэсэн. Зарим нь бүр татвараа төлөхгүй гарах юм уу, гарахгүй юм гээд ингэсэн. Маргааш одоо бүгдийг конопдох гол зөрчлийн хуулийг 3 хүн 7-7 конопор явчиж байгаа. Нөгөө хууль нь болохгүй шүү дээ. А гэтэл одоо энэ хүүхд хамгааллын хуулийн дээр тэр зүйл чинь байхгүй болохоор би одоо юу гэдгийг шүмжлээд байгаа. Эсэргүүцээд биш. Эсэргүүцэх ямар ч үнц байхгүй шүү дээ. Мэдээж хүүхдээ хинч гэсэн хамгаалъя гэж бодсон шүү. Тэгэхээр төвшин дарга саяхан шиг одоо ийм ноцтой заалтыг одоо жишээл хамгааллын хуулийн дотор оруулахад бол ажил хэсгээс бол таталцах зүйлгүй үсттэй тий. Одоо 22,000 сан дотор бас давхцсан байх гэж бодсон чинь. Гэхдээ хүүхд хамгааллын хуулинд байх хэвчтэй юм уу, эрүүгийн хуулинд байх хэвчтэй юм уу гэдэг дээр бол би бол бас эргэлзэж байна л да. Эрүүгийн хуулинд тийм ноцтой зүйл заалт ороогүй явж байгаа. Эрүүгийн хайцах нь л орох хэвчтэй. Аа. А энэ тул бол манай хүүхд хамгааллын хууль хүүхд хэрхэн хууль үүдээ өгөхтэй хүүхдийг дарамт, мүлжлэг бүх төрлийн хүчирхийлэлээс хамгаалах л асуудал аа. Тэрийг л хориглож байгаа байхгүй юу? Тэрнтэл ямар нэгэн одоо эрүүгийн шинжтэй хүнд тийм зүйлс одоо бий болгосон бол эрүүгийнхаа хуулиар а захиргааны хэмжээний зөрчлийн хэмжээнд байгаа зөрчлийн хуулиар явах хэрэгтэйгээр л манай хууль бол санкцлагдаад явж байгаа л да. Яг энэ хуулинд одоо сая бас хөөг чинь хэлж байгаа зүйлсийг би хэрэв эрүүгийн хуулинд яг тэр байхгүй харамсалтай тавьчих байхгүй юу? Хамгаалалтаа тавьчихад тэгээд зөрчлийн хуулиараа шахалтай. Эрүүгийн хууль руугаа шахалтай. Яг тэгвэл энэ хуулин дээр байгаа юмэд оруулах үгүй шахахгүй бол нөгөө хүм их мэдгч нар чинь оруулах хэрэггүй юм л да. За ямар ч юм одоо бол нэлээд ярьсан хэмжээнд байж байгаа. Зөвхөн магадгүй шүү дээ. Бид мэдгүй шүү дээ тэрийг. Тийм биз дээ. Тэгэхээр бас Twitter-ийн санал орж ирж байгаа хүүхэд гэдэг ойлголтоос нийгэм нь өөрө 14-өөс дээш насны хүүхдүүдийг хассан мэт байна гэд. Энэ бол нэлээд бас ноцтой санал орж ирж байгаа. Өсвөр насны хүүхдүүд ингээ бие нь хөгжчихөөр том болчихоор хүүхдэрэй байгаад байдаг. Хүүхдийн гэдэг бүх юмнаас хасагдчихдаг. А тэгээд эрэгтэй хүүхдүүдээ бүр хайчлаа гэж одоо манай хэвлэл мэдээлэл бол нэг хэсэг бүр шуугсан шүү дээ. Эрэгтэй хүүхдүүдийн боловсролд анхаарах болсон. Охин хүүхдээ болохоор тэргээр бид нар бүр одоо Монгол ир хүн гэж ямар хүн байх хэвээр ингээ бас нэг нүдэл шийдлээ. Тэгэхээр төвшин багшаас төрүүний нэг асуултыг би танаас сумаар байна. Ер нь хүүхдээ хамгийн сайн хамгаалцсан улс ер нь аль байд юм бол бид нар тэдний тэргүүн туршлагаас юуг нь авч хэрэгжилж байгаа юм бэ? Ер нь шивэтийг бол их сайн гэж. Өнөөдөр нийгмийн одоо арт түмнийхээ нийгмийн баталгааг хамгийн шилдэг хангаж цааронг шийдэл гэж байгаа шүү дээ. Шийдэл гэж байгаа тийм. Тэр өнөөдөр сая тэр хүүхдийн 14 нас гэж ярьлаа. Монгол улсын үндсэн хуулинд өөрөө 0-18 насыг хүүхдэл заасан. Тэмчээс хүүхдийн гэсэн дотор 0-18 насны бүх хүүхдүүд хамрагдана гэж ингэсэн дүрт сая асуулт тавьсан хүнд би хариулт олгож өгч байна. Аа өнөөдөр хүүхдийн хуулийг дангаар нь барьчаа Шведийн төвшөнд очно гэдээ бариул энэ үл үлгэр тий. Тэгээ өнөөдөр Монгол улсын хөгжил, өнөөдөр Монгол хүмүүсийн амьдралын төвшин энэ бүхэн л тэр төвшинлүү дөхөж явах тусам л бидний одоо яриад байгаа энэ бэрхшээлүүд арилаа л явна шүү дээ. Бид өнөөдөр яригдчихж байгаа энэ олон зөрчлийг 10 15 жилийн дараа зарим зөрчил нь арилна гэж тооцоч энэ хуулинд оруулж байгаа. Тэгс ингээд мөнхрөө эсвэл одоо энэ улам ихсэх юма гэж үрсэгт харахгүй байгаа. Энэ чинь амьдрал өршин баялаг байна.
бидний магадгүй хуулийн тооцоогүй гэдэг юм уу тэр болгоо аваад хэрэглэхээр нэг юм уу хоёр хүн дээр одоо гарчирж байгаа зөрчлийг бид нийт тамруулж чадахгүй шүү дээ тий. Тэрэн шиг нөгөө амьдрал өөрө баялаг гэдэгтэй адилхан энэ хуулийн бид нар ирээдүг юу гэж харж байгаа юм бөхлөр бидний өнөөдрийн ярьж байгаа зарим зөрчил 15 жилийн дараа арилна. Тэр үед нэг хүүхд оногдож байгаа ажилтнаа оногдох хүүхдийн тоо хүртэл зөрхийг өгсөхгүй тий. Энэ мэтлэнгийн одоо дараагийн тийм гэрэлт зүйлийг бид нар харж байгаа л да. Зөв өнөөдөр яахаарахгүй төрийн дэмжлэг тэр дундаа энэ аж ахуйн бүх байгууллагууд энэ хуйлд бас нэг онцгой орсон юм юу гэхээр сая нарандлэр юу бас судлаач ярьж байна. Гэр бүл. Ерөөсө гэр бүлийн гишүүн дээр нь аж ахуйн байгууллагууд бид нар их үүргэжүүлж байгаа. Тэр тухайн албан байгууллагт харьяалагдж байгаа ажилтан албан хаагчдаа тэднийх хүүхдүүдийн төлөө ямар нэгэн эрэг зүйлийг тэр гэр бүлийн боловсрол олох тэр энэ аж ахуйн байгууллага үүрэг хүлээж байгаа. Хоёрдугаарт нь эцэг эхт нь хүүхдтэйг ажиллах тийм цагийн өгөх зарим үед одоо шаалхтаа үе чөлөө хүртэл асуулын бид нар тусгаж байгаа байхгүй. Тэгэхээр энэ хүүхдийн асуудал чинь нийтээр оролцох юм аа. Нэг хэсгийн хүн биш. Эсвэл хувьсах болдог усуудны тухай ярьдаг юм уу? Эсвэл хитэн сургуулийн багш нарын тухай асуудал биш. Нийтээр л энэ хүүхдэд сайхан байх гэж л бид нар хамтарч ажиллахгүй бол энэ хин нэгэн хүнд хариуцуулах явахгүй л асуудал гэдгийг л ойлгож байгаа. Тэгэхээр эцэг эхчүүдээр хариуцлагыг нэмэгдүүлж байгаа гэдгийг бол энэ хуулиар бол ойлголоо. Тэгэхээр яг биднээс одоо ингээд 100 м нэмэгдэв үү? Энэ их хүүхдийн 7-р зүйл дээр та нар харал та. Хуучин эрүүгийн хуулийн дээр ийм зүйл байсан юм. Хүүхдээ илт аюултай орчинд байлгаснаас болоод аюултай нөхцөл байдал болгосноос болоод ухаа хүүхэд амь насаа алдах, гэмтэж бэртэх тохиолдол эрүүгийн хариуцлага байсан. А энэ хуулийн дээр байхгүй, зөрчлийн хуулийн дээр байхгүй, эрүүгийн хуулийн дээр байхгүй. Өөрөөр хэлбэл хүүхдээ одоо юу гэдэг 5 настай хүүхдээ аваачаа гадаа гараа тоглуулад нөгөө хүүхэд машин аварт ороод явчихвал жолооч дүрмээр явсан. Яг гэхдээ гинт одоо нөхцөл байдлаар нөгөө хүүхэд нь одоо юу гэдэг гарцгүй газар юу дайруулчихлаа гэхэд хин нэгэн заавал хариуцлага үүрэх ёстой үстэй. Жолооч болохоор дүрмээр явж хагаад гинт тэр хүний одоо юу гэдэг гарцаагүй байдлаас болоод тэр хүүхэд өхүүл яах вэ? А том хүн бол ийм байгаа шүү дээ. Гэтэл манад бол ингэ байж байгаа. Одоо сая тэр номын холбоо охиныг ч гэсэн дээ яг нарийн дээр ярих юм бол бас одоо аригчин, дээрэмчин, тонуулчин, аюултай гэдэг мэдсээрэж үлдээчээд нөгөөх нь очиж алчхаар нөгөө ээж гэдэг юм уу, аав гэдэг юм уу те тэр хүмүүс ямар хариуцлага өрөх вэ гэдэг юм. Энэ хуулийн дээр ерөөс нь 7-р зал дээр байхгүй байх. Бага насны буюу тэр ямар бага насны буюу цэцэрлэгийн насны хүүхдийг сургуульд нь цэцэрлэгт нь заавал эцэгээ касран хамгаал хөргөж өгч авч байна гэж хөлчилсэн байгаа. Аа за. Яг хэд дээр нь би одоо яг одоо ганцаарынгийн очих хориглоно гэхээр нөхцөл нь өнөөдөр байна. Би энэ дээр тэр хөргөлтийн юм шүү. Тэгэхээр энэ тэгэхээр ийм байгаа. Уг нь бас хөгшүний ярьж байгаа энэ санал бол их сайхан санал. Энэ бол бидний нөгөө мөрөөдлийн санал хэвгүй. Өнөөдөр Монгол улсад нөхцөл байдал тийм биш байна. Маш одоо эгцэгтэй одоо бидний нийгмийн асуудал чинь тулгамдсан роорсон биш. Тулгуусан ээжүүд л байгаа. Тий, тэгэхээр одоо чи хэлэхэд өнөөдөр нэг өргөлтөөс ээж байна гэж үү? Тийм ээ. Ажил хийж хөдлмөр олмоор гэдэг нөхөр нь хаяад явцсан, алиментээ төлдөггүй хэдэн жилээр алга болцсон. Төр тэрнийх нь араас явдаггүй. За ингээд олон хүүхдтэй энэ ээж яах вэ? Нэг газар очиж хөрхөө цэвэрлэх чийх болно. Нөгөө хүүхдийг яах вэ? Ахт нь хариуцуулсан болоод ингээд орхи явд. Тэгээд тэрийг орхисон гэдгээр тэр ээж хариуцлага хүлээлэх үгүй л бохгүй юу? А гэтэл одоо төвшин багшийн хэлдгээр шивэдийн тэр хуйд бол бүгдийн заагаад өгсөн баа. Танд энэ нөхцөлийг хангасан байхад та яагаад ийм одоо үүргээ биелүүлээгүй юм бэ? Танд тэгвэл ийм эрүүгийн хариуцлага хүлээлгэнэ гэв. Тэгээ сая ингэж ээн л да нөгөө хүүхд тарах үйлчлэгийн үйлэг хүмүүс их шүүмжлэлтэй хандж байгаа зарим хүмүүс. Тэгэхээр би нэг л зүйлийг хэлмээр байгаа хгүй. Энэ бол төгс сайхан хууль бишээ. Бидний хүсээд байгаагаар бол уг нь одоо бусад орон шиг хүүхдээ дуртай цэцэрлэгтээ өгчдөг, тийм үү? Тэрэндээ цалин мөнгө нь өрчдөг, өөрөө тэр хооронд яваад ажил хийдэг. Ингээд аз жаргалтай сайхан. Ахмадууд нь тэгж хүүхд хараад байдгүй, тэтгэврээ сайхан эдлээд. Ийм нийгмийг бид хүсээд байна. Гэхдээ өнөөдөр байдал хүнд байна. Би боловсролын яамнаас бүр судалгаа авлаа. Одоо бид нар яг өнөөгийн энэ хурдаараа явах юм бол бид нар цэцэрлэг сургуулийн асуудал шийдэх үү гэхээр улам эгцэгтэй юмр орж байгаа. Дараа жил хасах 75%, тэрний дараа жил хасах 80% гэд хүн ам нь өсөөд идэг. Бид нар энэ шийдэж чадахгүй байхгүй. Тэгэхээр 1.7 их найд төрөг бид нарт хэрэгтэй байна. Одоо бүх зүйлийг сургууль цэцэрлэгээр хангая гэвэл тэгээд сая одоо эмэгтэй гişүүд бол үнэхээр бүх юм дээр л бас ингээл али төсөв дээр цэцэрлэг гэж орилсоор хагаад бас чамлахар чанга атах сүүлийн 3 жилийн би тоо авлаа 64 сургуулийн өргөтгөл 62 цэцэрлэг 63 цэцэрлэгийн өргөтгөл одоо шийдэгдэж байгаа байхгүй эн чинь өөрөө бас том алхам бүх бусад заалтуудыг хасаал бид нар цэцэрлэг гэдээ одоо өдөр тутам ярьсаар хагаад
мэдээж эрэгтэйчүүдэд айгүй төвхтэй байдаг л багтаа. Гэхдээ бид нар шийдүүлж чадчихагаа. А гэхдээ хүүхэд харах үйлчлэгээний бол зүгээр өнөөдөр ганцаараа байгаа тэр хүүхдийг яаж одоо юм сургах талаар бид нар ярихгүй. Яаж аюулгүй байлгах уу? Нэг том хүн ядчлаг 5 хүүхдийг хараад 3 хүүхдийг хараад усаас тэр хүн хувьсах зардлыг өгчээ. Ингээл тэр хүүхдийг л нэг аюулгүй байлгах талаар бид нар ярьж байгаа юм байна. Тэр одоо яг 60 тэрбумыг бол шаардлагатай. Гэтэ бид нар бол их өрөвдмөр байгаа шүү. За 60-ыга болчихоо ядаж нэг 6-аг өгчөлдөө гэдээ бүр инээттэй байгаа байхгүй. Эн чинь хүний хүүхдийн төлөө тэр их хурлын гишүүчин бас бүгд хүүхдтэй ш. Бид нар сонгогчийнхаа хүүхдийн төлөө, ард иргэдийн хүүхдийн төлөө ядаж 6-ахын тэрбум гэдэг чинь үнэхээр би бол заримдаа тэрнээс иччихэж байгаа байхгүй. Гэхдээ бид нар л ингэж ядаж эхлээд өгөөч, энэ дэвшилтэд хуулийг батлаад өгөөч, энэ гертэ түлэгдээд байгаа, энэ гертэ зодуулаад байгаа хүүхдэд бид нар 6-аа ядаж эхлээд нэг хуваагаад өгье, стандартаа батлая. Энэ одоо зарим эцэгчүүд камертай байх ёстой гэж энэ камержуулаад өгье. Зарим дүүрэгт бол одоо 100 хүүхд тарах үйлчлэгээ өгье, заримд нь 200. Ингээд ядчил нэг квот өгөөл энэ хуулийг нэг эхлүүлэл гэсэн санаалт тааш бид нар боломж байгаа бол бид нар юу гэж л одоо тэгээд намайг чуулганаар цэцэрлэгээс хасаал батлагдлаа гэхэд одоо эндээс яг 100 метрийн зайд бол ер нь байнга одоо хүүхдээ ингээд дагуулад ном борлуулад тамих бох борлуулад явж идэг хүмүүс бол одоо энэ яг сөүлэн гудамж орвол маш их байдаг. А тэгэхээр хүүхдээ гэрте ганцаараа ингээд үлдээхэн дээр юм уу хүүхдээ дагуулж яваад ингээд хөдөлмөр эрхлэхэн дээр юм уу одоо энэ хуулиар бол ингээд явлаа гэхэд хүүхдүүдийг хөдөлмөр эрхлүүлсэн гэж үзэх үү? Одоо нэлх хүүхдийг ингээд ингэртэй тэмрээд борлуулалт хийгээд юм гуйлга гуугаад явсан тохиол тэр ээжэд хариуцлага тооцлоо гэд тэр хүүхдэд одоо сайн юм болж гэнэ үү? Тэр бол яг надаас ч ихтэй хариуч мэнэ хаа. Мүлжлэг байдлаар хүүхдийг хөдөлмөрлүүлэхийг хаан ч оролдлоо штэ. Гэхдээ жишээлбэл хүүхэд усаавч болно штэ. Гэртэ усаа аваад би усаа аваад хүн болсон түлхээгээ агалж болно тийм ээ. Гэр орноо цэвэрлж болно. Тэр үтгэл ээж аавынхаа ажил тодорхой хэмжээр бас тусалж болох байхгүй. Тэр утгаараа энийг ингээд битгий бүх юм ингээд туйшруулаараа гэдэг. Тэгэхээр би бас дахиад нэг хүүхд тарах үйлчилгээний мөнгөгүй байгаад нь би харамсаад байгаа болохоос хуулийг бас эсэргүүцээд байгаа биш л юм шүү дээ. Тэгэхээр дахиад энэ дэр би нөгөө амьдлаа тийм ээ. Дахиад яагаад гэхээр манайхан нөгөө популистууд гэж хэлээд нөгөө одоо шүүмжилсэн үнэ популист гэж хэлээд байдаг. А гэтэл өөрөөсөө болохоор популист хууль гаргаад байдаг. Яагаад гэхээр хууль чи өөрөө заавал эрхийг нь олгоч үүргийн өгчээ баталгааг нь гаргач гээд баталгаатай байхгүй бол хууль гэж хэлэхэд хэцүү байдаг байхгүй баталгааг нь олгоогүй. Тэм ч учраас альва хууль нь ч нөгөө эдийн засгийн тооцооллын нарийн зааж гэдэг. Одоо энэ хүүхд хамгааллын хуулийн эдийн засгийн тооцоол байхгүй байгаа даахгүй. Одоо би гайхаад байгаа юм л да нөгөө байцаагч гэдэг нь ямар байцаагч юм хэдэн төрний мөнгө авахын тэр нь хаан төсөв байгаа гэд. Тэгэхээр би юу гэж хэлж байгааг нийгмийн ядаж энэ өвчлөл болчиход байгаа. Одоо яг жишээлбэл ядуу хүн хүүхдэд зоддог гэж ойлгож болохгүй шүү дээ. Ядуу хүн хүүхдэд алдаг. Харин ч бүр жиндүү боловсралтай, дэндүү мөнгөтэй хүмүүс чинь бүр садистууд байдаг байхгүй юу? Айгүй аюултай байдаг тийм хүмүүс зөндөө байгаа. Энэ чинь зөвхөн Монголд биш, дэлхийд аяр үүд. А бид нар хуулинд тодорхой бас энийг жишээлбэл түрүүн хэлж ин л да. Юу гэдэг юм хүүхдээ ингээд одоо гэртээ үлдээснээс болоод гэр нь шатчлаа гэхээр гуй ийж шоронд хийх үү гэдэг асуулт ярьж байна. Гэхдээ нэг талаасаа бол хэцүү ч гэсэн а нөгөө талаас жоохон ч гэсэн хариуцлага жагаад явахгүй болвол ингэдгэн шүү гэдэг нь тэр ээжэд зориулж байгаа юм биш. Тэр үнэхээр гарцаагүй байдлаас дэс инээ тэрэгэд хуйлч нь уучлаад явцдаг тал бий. Гэхдээ бусад хүмүүс нь энэ чинь хариуцлагаа үрдэг байхгүй юу? Яг одоо чийлүүд гудамжаар дүүрэн хүүхдүүд ингээд зам дундуур явж байгаад нэг хүний хэрэгт хийчүүл яах юм? Мэдээж хүүхдээ алдсан ээж орилж одоо юу гэдэг миний одоо хүүхдээ ингээд алчлаа барьчлаа гэдэг. Нөгөө талаас хүүхдээ ягаад асран хамгаалтдаггүйгээр тий асран хамгаалагчгүй ганцаар ингийн тийм ээ байлгсан бэ гэдэг асуудал чи өөрөө бас тэр ээж ярьж. Ягаад Монгол улсын үндсэн хууль дээр үүрэг нь эцэг ихэд байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нэр үүргэжүүлэхээс өөр арга байхгүй. Эцэг их юм эрэхтэй гэхээс юм байхгүй шүү дээ. Эцэг их үр хүүхдийнхээ 18 нас хүртэл үүрэг хүлээж байгаа. Тийм тийм тэр зүйл хэлэл оруулах. Энэ доктор нөгөө эрүүгийн хүчин даргаас тань бүр алаа ичлээ л таг үү. Тэн дээр би айгаад байгаа шүү дээ. Төрөний сая баасан хөвгшөө асуудаг яг ямар одоо хуульчид байх юм уу? Сэтгэл зүйчид байх юм уу? Тэр хүүхэд дээр очиж яг нийгмийн ажилтнууд эсвэл багаараа очих нь гэдэг ямар ажлын хөлс байх вэ? Багаар ажиллах гэдэг юм байсан. Тэгэхээр яг хин гэдэг төрийн захиргааны ажилтнууд очиж хүүхдээ ирэх зөрчигдсэн байвал тэр кейсийг одоо яваад очоод судлаад хүүхдийг шаардлагатай бол төрийн хамгаалтанд авахар ер нь хөвлөж өгч байгаа. Одоо энэ хуулиар зохицуулж байгаа зохицуулт нь бол хамтарсан баг байгаа. Хамтарсан баг нь бол одоо өрхийн эмч, цагдаа, нийгмийн ажилтан гэдэг ингээд анхан шатны төр засаг даргын шийдвэрээр нэг хамтарсан баг байгуулагдаж ажиллагаа хийж байгаа.
За өнөөдрийн төвчөнд бол ямар хэмжээтэй байна гэвэл гадаад гадны байгууллагын олон улсын байгууллагын дэмжлэгтэйгээр нэг эдэн төрөөр ингээд явж байна. Энийг нь өнөөдөр хуульчлаад төсөв санхүүжилттэй болгоё гэж байгаа. Хэрвээ энэ одоо үүсгэн чанар нь одоо санхүүжилт нь ингээд болоод ирэх юм бол үйл ажиллагаа хэв явагдана. Үүсгэн чанар сайжирна. Нөгөө хүүхдийн хүртээмж нэмэгдэнэ гэж үзэж байгаа. А сая бас хөө гүшүүний хэлж байгаа тэр санаа бол тэр хүүхдийн эрхийн байцаагчийн тухай асуудал хөндөж тахшгүй байна. Өнөөдөр энэ хуулиндаа зааж өгтөө бол 3 жилээс дээш гадаадын болон дотоодын төрийн болон төрийн бус байгууллагад ажиллаж ирсэн хүүхдийн эрхийн эрх хамгааллын чиглэлээр ажилласан туршлагатай ийм хүмүүсүүдийг хүүхдийн эрхийн байцаагч болно гэдэг нь заасан байна. Энэ маань юу гэж хэлэх зэрэг өнөөдөр бидний энэ тэгээд дотор нь албан тушаал юунуудын мэрэгжлийн заасан байгаа. Сэтгэл зүйс нэр судлаач гэр бүлийн судлаач тэгээд юм усуд айна гэдэг. Тэгэхээр энэ нь бол өнөөдөр байж байгаа энэ манай энэ бүтцэд байгаа бүрэлдэхүүн бол байна. Эхний ээлжинд бол цоо шин дээр нэг юм гаргаж ирээд явах гэдэг биш. Энэ бүтцэндээ зохицуулт хийгээд энэ үйл ажиллагааг явуулах. Өнөөдөр бид төр хүүхдийн эрх зөрчигдөд хамгааллын асуудал шаардаж байгаа газар манай нэг одоо хүүхд гэр бүлийн ажилтан очиж зохицуулаад тэр их хэн шалах тийм боломж байхгүй шүү дээ. Тэгэхээр энэ нь бол өнөөдөр амьдрал бол зайлшгүй хэрэгцээтэй байна гэдэг нь энэ хэрэгцээ шаардлага нь бол зайлшгүй байна. А түрүүн та бас өгшөний усны хэлсэн үгэн дээр хэлэхэд энэ 22 мянган хүний саналыг ингээд уншаад судлаад ингээд үзэхэд үнэхээр энэ хууль бол төгс биш гэдэг нь ойлгомжтой. Тэгвэл энэ хуульд оруулъя. Энэ хуулиар зохицуултыг хий гэсэн санал дээр сайн нэр хүүхд хамгаалах байрны тухайн асуудал, тэр хүүхдийн мөрлөгийн тухайн асуудал, тэр бэлгийн дарамт, тэр зөө бас харьцаа. Бэлгийн дарамт байхгүйсэн шүү. Ба тэр саналууд ирсэн саналууд энэ дээр байна. Тэгээд энэ саналыг одоо энэ хуулийн зохицуулт хийгээд нэмж оруулах юм боломж байгаа учраас бид энэ хуулийн хэлцүүлэг хийж байгаагаараа энэ олон түмэн мэдэж энэ одоо хуулийн дэнд зайлшгүй юм а гэдэг нь харагдаж байна. Энийг бид нар хийгээд чанаржуулаад явбал бас хэрэгтэй юм гэж. Тэгээд ямар ч байсан одоо чанаргүй байгаа гэдгээ зөвшөөрлөө шүү дээ, тийм ээ. А чанаржуулж болно. Тэгвэл үйлчлэл нэвтрүүлэг даваар гэвч бид хүүхдийн эрх хамгааллын асуудлыг өндөж ярилцж байна. Хэсэг хугацааны сарчилгааны дараа эргээд хэлцүүлэгтээ орё. За. Жаргалтай гэр бүлийн нууц хуруутаа